Хөөш бэлгүүнэ. За за за. Чимгүй. За, одоо ингээд өөрлөгөө ингээд орчих штэ, тий. Өөрлөгөө орчих нь давна бичлэг хийж юм. Өөрлөгөө орчингуудаа энэ доороосоо гуравт нь My Earning гэсэн зэс гэж байгаа. Энэ зэсэн дээр ингээд дараад оронгууд чинь энэ дээр нөгөө credit wallet гэсэн зэс гэж байгаа. Тэгэхээр credit wallet гэсэн зэсэн дээрээ дарлаа. Ингэнгүүт энэ даасан чинь нөгөө 100 доллар чи харагдчихэв, тийм ээ. Энэ. За, тэнгүүд одоо шууд доошоо явуулангууд чинь энэ дээр одоо өөрийнхөө login ыг бичих нь шүү дээ, тийм ээ. Login юм уу, одоо чи өөрийн чинь юуг одоо бичнэ гэсэн үг. За, одоо энэ дээр чиний дугаар чинь юу байлаа? 488 37 73 гэдэг ингээд гарчирсан, тий. Энийгээ бичиж чинь. Тэгээд энэ төвчин дээр шууд дарчихна. Энэ цэнхэр төвчин дээр. Энэ төвчин дээр дарангууд чинь энэ сонголт гараад ирчих. Энэ сонголтын эхнийх нь болонгууд 9 долларах, дараагийнх нь болонгууд 100 долларах байхгүй. Тэнгүүд энэ 100 долларын сонголтын дээр дарлаа, энэ төвчин дээр дарлаа. За, ингэнгүүд нэр чи гараад ирчин, тий. Цацрал Баяр Магна Биллионер 88 гэдэг. За, 100 доллараар сонгохгүй гэдээ гараад ирчин. Тэнгүүд нь сонгоно гэд энэ төвчин дээр дарчихна. Тэгээд okay. Ингээ болоо. За, тэгэнгүүт нэг юу сонгох чаа. За, My Membership гэдэг рүүгээ ороод одоо энэ зэс рүү ингээд ороод харангуут чинь одоо энэ 25 оны 3 сарын 12 хүртэл асуудал авах болчих. За, ингээд амжилт хүсье.